Өдөр ямар вэ? Валентин ээ биш. Өдөр ямар баяр хүлээ? Аа, Валентин баяр. Нэгсэн. Аа, Валентин баяр. Валентин та хэндрэ баяр тухтай байна уу? Тий. Валентин баяр. Аа, тийг харин баяр. Тийг харин баяр гэдэг нь. Валентин баяр. Валентин баяр хүмүүс яадаг вэ? Хайртай хүмүүстэй бэлэг авч өгдөг. Хайртай байгаа юу? Байхгүй. Нэстэгэ, нэстэ хэргүм үү? Хайртай. Валентин баяр гэж болох уу? Басха. Басха дүүний үсч байсаг. За. Багийн баярын мэргэ. Оо, ихдээ байжлах байж байна. Хоёр хайртай буу юуныга байдлаас би одоо насан турш би одоо 25 жил болсон ханд. 25 жил ханьсан ханд цэцэг авчихгүй явж байна. Би тэгэл найз одоо бэлэг авах гэж байна. Оо. Үш ягаад юу очих та намайг ячих. Өнөөдөр та валентин дээр хэнийг баярлуулахад ийм гоё юм байна. А хайртай бүсгүй баярлуулах гэдэг. Хайртай бүсгүй. А энэ ихч байгаа аймаг зарж гэж. Тэгээ оройхон найз гэнэ байсан. Оройхон найз гэнэ. Өөрөх одоо халаг бичүүлээд ситин дээр буулгаад. Энд дээр буулгаад. Өнөө валентин дээр нэр хайртай өнөө баярлуулах гэж байна. За яшга энэ залуучуудаас асуу эмээгээр яах юм. Зүгүр зүгүр. Тинш орж одоо найз гэнэ юм бэлэг сонгох боловч тээ. Биш харалтай камера. Кино үзэл тэгэл. Одоо Мартас өмнө нэг удаа баярлуулж байгаа. Ноол үзэл хэд дээр асан найз гэнэ зүгээр. Би юу зарим мянга авсан. Зарим одоо 3 сарын 8-нд бас яах вэ? 3 сарын 8 цэцэг л өгнө. Оо. Баярлах гэж байгаа шүү дээ. Тэ орлуулах гэж байна. Тэгэхээр үстэй яг юу сонгох чинь вэ? Тэ одоохондоо сонгож амжааг үзэл авчих. Яаж орлуулах бол одоо тооцолцсон байгаа гэдэг л хэлэхгүй. Найзтайгаа зүг ээж авт нь Валентины баярын бэлэг авах гэж байгаа. Тийм юм ярихгүй л надад бэлэг өгнө л гэсэн. Тэгээ найзтайгаа баярлах гэж байна. Тэг чинь аа. Яаж орлуулах гэж байна уу? Оо. Одоо яаж хичээлт байгаа. Хичээлэн дараа. Одоо тэг нэ. Цэцэг харж байна. Би бол ихнэрээ баярлах төлөвлөгөөтэй байна. Тийм мэдээж эмэгтэй хүм бол энэ баярыг чинь тэгжэл ойлгоо явж байгаа шүү дээ. Баярлах хэрэгтэй баяр, сар наах хэрэгтэй баяр шүү дээ. Зүгээр л хайрууд баяр шүү. Хайрууд баяр. Хин нэг баярлах хэрэгтэй юм. Найз л найз. Чи найз хүн төрлөө. Заавал энэ залуучуудын 18-аас 25 насны хүний баяр биш. Дэлхийн нийтэд хандлан жаргаж хамтран амьдарч байгаа хүмүүс бүхний баяр.